Ноён Жэймс Бэкэрэ гэргээ болон дагалдан яваа хүмүүсийн амт хөлгөн жолоог хөдөөн ухын зүг заллаа. Хүндэт зочдыг өмнөгөө аймагт төрүүлсэн ирэхэд аймгийн ардын хурлын дэргүүлэгчдийн дарга банд бүгдэн золгож аймаг орныхон ажил амьдралын талаар ноён Жэймс Бэкэрт танилцуул даа. Тэмээчин инг төвшингэд зочилж хөдөө нутгийнхны ажил амьдралтай танилцлаа. Говийн үдцгэлнтэй байгаль хан амьтан үзэж өндөр сэтгэлтэйгээр Улаанбаатарт буцаж ирлээ.